Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол Улсын их хурлын тухай хуулийн 17-р зүйлийн 17-гийн 3-ын 5-р залт, 28-р зүйлийн 28-ын 1-ийн 3-р залт, Монгол Улсын их хурлын чуулганы оролдооны 1-ийн тухай хуулийн 26-гийн 3-р хэсэг болон Улсын их хурл дахь Монгол Ардын намын бүлэг, Ардс намын бүлгээс ирүүлсэн сандыг тус тус үндэслэн ёс зүйн дэд хороо, нутгийн удирдлагын дэд хороо, сонгогчдын нэрсийн жагсаалт, бүртгэлийн хяналтын дэд хорооны бүрдэлтгүүний тухай асуудлыг Төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 7 сарын 6-ны өдрийн хурлаанаараа хэлцээ дараах санал дүгнэлтийг Улсын их хурлын чуулганы нэгдсэн хурлаанд танилцуулж байна. Байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх ёс зүйн дэд хороог Улсын их хурлын гишүүн Баднаан Ямбогийн Батэрдэн, Булааны Бээсэн, Тавгийн Мөнхбаатар, Жамын Хорлоогийн Сүхбаатар, Ганц зоргийн Тэмүүлэн нарын бүрэлдэхүүнтэй, нутгийн удирдлагын дэд хороог Улсын их хурлын гишүүн Яндан Бэрэнлэн Баатар бүлэг, Жамбын Батсуур, Гочоогийн Гамболд, Хишгээгийн Нямбаатар, Жамын Хорлоогийн Сүхбаатар нарын бүрэлдэхүүнтэй, сонгогчийн нэрсийн жагсаалт бүртгэлийн хяналтын дэд хороог Улсын их хурлын гишүүн Жамблын Гамбаатар, Жамингийн Мөнхбаат, Цэндийн Мөнхөргөл, Бүх Чулууны Пүрэв Дурч, Лувсан Царангийн Инхан Болон нарын бүрэлдэхүүнтэй тус тус байгуулах нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гүшүүдээ ёс зүйн дэд хороо, нутгийн удирдлагын дэд хороо, сонгогчийн нэрсийн жагсаалт бүртгэлийн хяналтын дэд хорооны бүрэлдэхүүний талаар Төрийн байгуулалтын байнгын хороноос гаргасан санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж, Монгол Улсын их хурлын дэд хорооны бүрэлдэхүүний тухай Улсын их хурлын тогтоолын төслийг батлах хэрэгтэй гэж үзье.